Сайн байна уу? Гурзуун ТВ чинэлэг маань ээж эхлэхэд бэлэн болж байна. Энэ удаахийн дугаараар яагаад усоб дэрсэн малгат багийн хамгийн шилдэг гишүүн бэ гэдгийг батлах 10 шалтгааныг бэлдсэн байгаа. За ингээд бичлэгт орцгоё. Арабаста арки үеэр усаг бүрийгөө батлав. Дэрсэн малгат багийнхан Арабаста усад байх үеэр Виви гүнжийг төрлөх хот руу нууцаар оруулж Арабастагийн ард түмэн цус урсан аймшигт бослого эхлүүлэхээс өмнө тэдэнд бүх зүйлийг тайлбарлах хэрэг гардаг. Энэхүү үйл ажиллагаа гүйцэтгэхийн тулд дэрсэн малгат багийнхан дайсныхаа анхаарлыг сарниулж хүчээ хуваан таран явцгаадаг байна. Харин энэхүү төлөвлөгөө нь дэрсэн малгат багийнхны хүч суултаа гişүүдэд амаргүй байсан юм. Усоб Чопри хамтар мистер Дүрб болон хатагтай цус сартай тулдах хэрэг гардаг. Арабаста улсад иртлээ Усоби авсан шарх нь энэхүү тулааны дэргэд юуч биш байсан юм. Тулааны үеэр Усоб өөрийн гол бэлэг тэмдэг болсон хамраа хугалдаг байна. Вон арк дээр үлттэй хийсэн тулаан дээр ч тэрхүү хамрны шарх нь эдгээгүү харагддаг. За тэр ч яах вэ? Хамгийн гол нь энэхүү хүнд тулааныг Усоб Чопртэй хамтран өөрсдийн ов мэх ахвал самбайны ачаар өрсөлдөгчөө болгож авсан байдаг. Юс хулгайлагдсан мөнгөний хариуцлагыг хүлээв. Дингрийн арал Скайпиагаас дэрсэн малгат багийн гишүүд асар хэмжээний алт эрдэнэстэй Уотер тулаан арал дээр ирсэн байна. Энэхүү алт эрдэнэсээрээ багийн хөлөг Гонберийг засаж сэлбэх ёстой байв. Энэхүү эрдэнэсийг хамгаалж авсан Усопиг Франкигийн дагалдагчид зодож байсан бүх алт эрдэнэсийг нь дээрэмдсэн юм. Харин Усоп бүгдлээ зодуулсан ч ганцаараа дээрэмдүүлсэн алтаа авахар Франки болон тэдний дагалдагчдтай дахин нүүр тулсан байдаг. Хэдийгээр Усоб тэдэн дахин ялагдсан ч One Piece аниме-ийн үзэгчдийн хувьд Усобийн тууштай байдал эр зориг нь өндөрөөр үнэлэгдэн үлдсэн юм. Нэм Усоб Луфитэй тулалдав. Уотер тулаан арал дээр байхад дэрсэн малгат багийнхан шинэ ертөнц рүү аялахын тулд илүү сайн хөлөг онгоц авах хүндхэн шийдвэр гаргадаг байна. Гоинг Мэригээс салахыг хүсээгүйч удаан хугацааны туршид олон тулаанд оролцсон эвдэрч явсаар цаашид засал авахд тун хүнд болсон байсан юм. Гэсэн ч энэхүү шийдвэрийг Усоп эсэргүүцсэн ба Гоинг Мэри бол Усопийн найз Кайгийн өгсөн бэлэг учраас Гоинг Мэригээс салахыг хүсэггүй байна. Тийм дээш тэрээр Луфиг тулаан дуудан тулцсан байдаг. Энэхүү тулаанд Луфи ялах нь ойлгомжтой байсан ч Усоб маш сайн тактик боловсруулалт тулдаж Луфиг хэд хэд удаа хүнд байдалд оруулсан байна. Ер нь аниме явцад бүх гол шийдвэрүүдийг Луфи гаргаж бусдын даадаг байсан ч энэ удаа Луфи болон бусдынхаа шийдвэрийг эсэргүүцэн зогссон анхны гишүүн нь Усоб болсон юм. Усоб дэлхийн засгийн газарт дайн зарлав. Луфи болон Усобийн хангарлын дараа дэрсэн малгат багийн гишүүн Робиныг CPU-с баривчлан авч явсан байдаг. Багийн гишүүний аврахын тулд бүгд Робины араас явсан ба тухайн үед дэрсэн малгат багт хамааралгүй болсон байсан Усоб хүртэл өөрийн дүрийг хувирган Согекингийн дүрээр Робиныг аврахаар явсан байна. Тэрээр One Piece аниме-ийн хамгийн сэтгэл хөдлөсөн хэсгүүдийн нэг болох дэрсэн малгат багийнхан дэлхийн засгийн газарт дайн зарсан үйл явдлыг Дэлхийн засгийн газрын тугийг шатан эхлүүлсэн байдаг. Зураг. Усоб багийнхныгаа аврав. Ирсэн малгат багийнхан трейлер баркд ирэх үеэр Перонагийн хүчрхэг дайсантай нүүр тулсан байна. Перона нь хорохоро номигийн парамеши төрлийн чөтгөрийн жимс идснээр Янц бүрийн эффект бүхий сүнс бүтээх чадвартай болсон юм. Энэхүү сүнснүүд нь дайсандаа хүрснээр тэднийг айдас болон сөрөг сэтгэл хөдлөлөөр дүүргэж тулалдах чадваргүй болгодог байна.
түүний энэ хүч чадварын ачаар ирсэн малгат багийнхныг амархан булгаж авч болох байсан юм. Зооро Санжи Франки Усоп 4 Перонато таарлах үеэрээ бүгд зүхтах иргэдэг олгож, бүгд зүхтсэн ч харамстай нь хожимдож бүгд тулдах чадвараа алдцгаасан байдаг. Нэг хүнээс бусдна. Зөвхөн Усопт Пероногийн чадвар нөлөөлөгөө ба байнгын сөрөг сэтгэл хөдлөлтэй Усопыг Пероногийн сүснүүд яаж чадаггүй юм. Усоп Перонатад тулдаж ялснаар ирсэн малгат багийнхан өөр бусад зүйлсээ санаа зовлгүйгээр өөр өөрсдийн тулааныг амжилттайгаар дуусгасан байна. Тав. Усоп Глема тактик зохион бүтээсэн. Ирсэн малгат багийн хамгийн сул дорой гишүүдийг нэрлэж гэвэл ихэнх One Piece үзэгчид маань Нами хэмээн хэлэх байх. Харин тэрхүү сул дорой гэдээ байгаа гишүүн нь дэлхийн засгийн газрын хамгийн хүчрэг нууц байгууллагуудын нэг CPUC-ийн гишүүнийг ялж, дөрвөн Yonko-ныг Big Mom-д баригдах аюулаас багийнхныгаа хоёр чудаа аварч, мөн Аратан далайн дэрэмчдийн хүчрэг 6 тоо Европыгийн нэг үлтийг ялсан юм. Нами эдгэрийг өөрийн ашигладаг Глема тактикийн ачаар хийсэн ба Глема тактикийг нь Усоп зохион бүтээж өгсөн байдаг. Глема тактикийн анхны заврын дараагаар үүнийг хэд хэд удаа сайжруулсан байдаг. Дөрөв. Усоп гот хэмээн өргөмжлөгдөв. Дрессроса улсыг Дон Кихотын далайн дээрэмчид өөрсдийн иргэжилдэ оруулан өөрсдийн дүрмийг тогтоосон байхад ирсэн малгат багийнхан Ло болон Гладиаторуудын хамт тулалдаж Дрессросад жинхэнэ их тайвныг тогтоосон байна. Энэхүү тулгон Дон Кихотын далайн дээрэмчид Шоугрин чөтгөрийн жимсний ачаар ялах магадлал маш өндөр болоод байсан юм. Луфиг бодвол бүхнийг төлөвлөгөөний дагуу нарийн тоцоололтыг хийдэг Трафалгар Ло хүртэл Шоугрин өргөнд орох гэж байсан юм. Ийм хүнд нөхцөл байдал тулааныг эргүүлсэн баатарлаг нэгэн бол Гот хэмээн өргөмжлөгдсөн Усоп байсан юм. Гур хаки эзэмшигч. One Piece анимиг үзэгчид бүгдээрээ л үнийг сайн мэдэх байх. Хүчрхэг бүхий л дөрөвд гол гурван хакинуудаас заавал эзэмсэн байдаг. Эдгээрийн нэгэн адил Усоопч мөн хаки эзэмсэн байна. Кэмбон Шоко буюу ажиглалтын хаки гих уг хакиг эзэмснээр Дрессросад Шоугрин өрхөнд орох аюулд ороод байсан Луфи болон Лав аварч чадсан байдаг. Хамгийн гол нь түүний энэхүү чадвар нь яг хэрэгтэй мөчид илрэн гарч ирсэн юм. 2. Зоригт далайн дээрэмчин Усоп. Усопыг анх гарч ирсэн цагаас л түүнийг аймхай хулчгар гэдгээр нь олон үзэгчэд мэдэх болсон. Ирсэн малгат багтай эхлүүлсэн аялынхаа турш энхүү зан нь баг багаар засарч байгаач далайн зоригт дайчин болоход арай л эрт байгаа мэт. Мянган бэрийн аялал нэг алхмаас эхлэн гэдэг шиг зоригт дайчин болохын тулд зоригтой үйлдэл заавал хийх хэрэгтэй. Багийн анд ирсэн малгат багийн чиглүүлэгчийг аврахаар явсан нь түүний зоригт далайн дээрэмчин болох анхны алхам байсан юм. Бас тэр зүгээр нэг зориглож яваагүйгээр барахгүйгээр Арлонг далайн дэрэмчдийн хүчрэг гишүүдийн нэг Чэвүүтэй тулдаж ялсан байдаг. Нэг. Хэрвээ дээрх шалтгаанууд хангалтгүй байвал дараах ганцхан шалтгааныг сонсоод үзээрэй. Ирсэн малгат багийн гишүүдийг багтаа эзэлдэг үүргийг нь тодорхойлъё. Луфи багийн ахмад, Зоро сэлэмчин, Санжи тогооч, Чопор эмч, Нами чиглүүлэгч гэх мэтээр бүгд нэг нэг үүрэгтэй байдаг. Харин Усопи хувьд мэрэгэн бууч, зохион бүтээгч, хиймч, зураач, их бууч, цэцэрлэгч, комедиан, тактик боловсруулагч, туслах мужийн гэх мэт үүргийг багтаа гүйцэтгэдэг байна. За, Corazon TV channel-ийн маань энэ удаагийн имчилгээг үгээр өндөрлөж байна. Та бүхэн таалагдсан бол subscribe дарахаа, дэмжлэг дараа. Дараагийн имчилгээрээ уулзлаа. Түр баяртай.